Yo, yo, hey, yo, hey, yo. За сайн бацгаа хүмүүс үзэгчтэй Lexer 2K Gaming Channel. За gaming channel байга болчихсон байгаа. TV болсон байгаа шүү. За тэгээ та бүхэндээ топ 10 цувралынхаа дараагийн дугаарыг инхүү бас нэлээ хэсэг хугацааны дараа хүрэхэд бэлэн болсон байна. Тэгээд хэсэг хугацааны дараа бас тэрэн чашаа би хамгийн шууд бидэд бас топ 10 мобайл тоглоомын нэгэн цувралыг оруулсан бол үүнээс хойшоо бас арай сонирхолтой топ 10-уудыг оруулахар шийдлээ. За тэгээд энэ удаагийн дугаартаа би та бүхэндээ бүх цаг үеийн хамгийн их борлуулалттай 10 тоглоомын талаарх дэлгэрэнгүй танилцуулгыг хүрэхэд бэлэн болсон байна. За тэгээд та бүхэн харж байгаа бол гоё офсон ингээд нэг өрөөнийхөө бас ингээд гоё байрыг солиод битээр ингээд байршлаа ингээд гоё шинчилсэн байгаа. Тэгээд та бүхэн харж үйл ингээд миний зүүн тал ноён бирд минь асууж байна. За тэгээд хэсэг контентэнд орцгоё. За хамгийн эхлээд хэдүүлээ бас энэ бүх цаг үеийн шилдэг тоглоомуудын одоо суурийг ярил зүгээр авах гэж удаж чинь. За тэгэхээр 1971 онд Computer Space Game гэх тоглоом бүх цаг үеийн бүх e-sport за бүх тоглоомуудын эхлэлийг тавьсан байдаг. За тэгвэл 1972 онд Pong гэх нэртэй тоглоом бас араас нь гарснаар хүн төрөлхтний одоо өөртөө хөгжөөх за өөртөө цагийг үрэх энэхүү бас тоглоомнууд буюу одоо e-sport эхлэл маань тавигдсан байдаг. Үүнээс хойш хэдэн 10 жил өнгөрсөн байна. Тэгэхээр энэхүү маш олон 10 жилийн хугацаанд e-sport-ийн одоо бидний амьдралын салшгүй нэг хэсэг болсон байгаа. За тэгээд та бүхэндээ бүх цаг үеийн хамгийн их борлуулалттай 10 тоглоомыг танилцуулахэд бэлэн болсон байна. Аа нэр нэг махаар олч та бүхэн YouTube дээр subscribe болон link ботно дараа хамартай цай. Топ 10 дугаар байранд Pac-Man. Waka waka гих чимэг амьдралын айл нэг үед сонсож байсан баха. За Pac-Man гих тоглоом маань 1980 онд Японы улсад Pac-Man гих нэрээр нээлттэй хийж харин олон улсын худалдаанд гарахдаа бидний мэдхээр Pac-Man гих нэрээр борлуулагдсан юм а. За бүх цаг үеийн хамгийн классик тоглоомуудын нэг болсон бөгөөд сүнсэнд хөөгдөх Pac-Man-ы дүрээр тоглох юм а. За хэдийн эртний тоглоомч гэсэн одоо ч ирчээ алдаагүй бөгөөд 2016 оны байдлаар нийт 14 тэрбум долларын ашигтай байгаа бөгөөд нийт 43 сая хувь борлуулагдсан юм а. This also works the other way around. Bump into one and your movement speed will drop. So watch out. Top 9-р байранд Wii Fit. Nintendo-гийн хамгийн шилдэг бүтээлүүдийн нэг болсон Wii Fit анх 2007 онд нээлттэйсэн. За тэгээд нээлттэйсэн цагаас хойш хамгийн их борлуулалттай шилдэг 3 консол тоглоомд багцсаар байгаа юм а. За тоглоом зөвхөн тоглоом сонирхогч хин нэгэнд биш, харин гэр бүлэрээ тоглоом тоглох боломжтой тоглоом юм а. За мөн тоглонгоо бие биалдартаа анхаарч болдог гэдгийг харуулсан тоглоом юм а. За нэгэн сонирхолтой түүхийг ярихад Мишель болон PT Lake-ийн гих осууд Wii Fit-ийг тоглож ирснээр нийт 44 кг-ыг хассан байдаг. За одоогийн байдлаар Wii Fit нь 43 сая 800 мянган хувь борлуулагдсан байгаа юм а. Зарим топ 8 дугаар байранд Mario Kart. Mario Kart тоглоомыг анх 1992 онд Nintendo бүтээснээр тоглогч олны хүүхэд насны салшгүй нэг хэсэг болсон юм а. Mario Kart 8 нь 2014 онд Wii U дээр нээлттэй хийсэн цагаас л тоглогч олны анхааралд байж найз нөхөд ах дүүсийн хоорондох ширүүн өрсөлдөөнийг улам бүр нэмсэн юм а. За өмнө хөлбөрүүдийн механик дээр шинэлэг содон механикуудыг нэмж өгснөөр тоглогч олныг байлдан дагуулсан байдаг. Энэ төрлийн тоглоом нь өмнө консолууд дээр байдаггүй байсан бөгөөд борлуулалтанд гарснараа бусад тоглоомч хөгжилтэй уралдаанд Mario Kart гэх мэт тоглоомнуудыг бүтээж эхэлсэн бөгөөд хамгийн том жишээ нь Crash Team Racing гэх тоглоом юм а. За одоогийн байдлаар 45 сая 530 мянган хувь борлуулалттай байгаа юм байна. Топ 7 дугаар байранд Pokemon Red and Blue. За бас ахин нэг Nintendo-гийн бүтээл бөгөөд Game Boy дээр консол дээр зориулагдсан гарсан тоглоом юм а. 1996 онд зөвхөн Японд Pocket Monster гэх нэрээр худалдаанд гарсан бол 1998 оноос олон улсын зах зээл дээр Pokemon гэх нэрээр худалдаалагдсанаар түүхэндх шилдэг тоглоомнуудын нэг болсон байдаг. За IGN-ийн шилдэг 100 тоглоомын жагсаалтыг 4 жил дарааллан тэргүүлж 2009 онд IGN-ийн бүх цаг үеийн хамгийн шилдэг RPG тоглоомоор тунхаглагдсан юм а.
Одоогийн байдлаар 47 сая 520 мянган хувь борлогдсоо. За бүх Покемон тоглоомын цувралуудыг нийт 300 сая гаруй хувь борлогдсон байдаг. Топ 6 дугаар байранд Super Mario Bros. За энэ тоглоомыг мэдхгүй за бүр ядахна Mario гэх нэрийг за мөн түүний брэнд болсон Yahoo гэх дуудлагыг сонсоогүй хүмүүс ховруулуу. За 1985 онд нээлттэй хийсэн цагаас л тоглоомын ертөнцийг байлдан дагуулсан энэ тоглоом одоо үед ч цувралууд нь алтартай хэвээр байгаа юм а. За NES дээр нээлттэй хийсэн бөгөөд Ахтүү Mario болон Luigi гэр хоёр гар тоглолцуулдаг юм а. За энэ тоглоом нь тоглогч олныг байлдан дагуулсан учраас маш олон цувралууд хүүхэлтэй болон кино хүртэл гарсан байдаг. За хэдий өн эртний тоглоомч гэсэн тоглогч олны дунд зүрх сэтгэлийн нэг хэсэг нь яхаггүй өмблээ. За одоогийн байдлаар нийт 58 сая хувь борлуулалттай байгаа юм байна. Between these two newly enhanced games, you get 164 different courses to play. It's two Super Mario Brothers games in one for double the fun. Across rolling plains, a sprawling desert, sparkling ocean waves. Top дугаар байранд PUBG. PUBG хэдий Battle Royale төрлийн анхны тоглоом биш ч гэсэн энэ тоглоом нээлттэй хийснээс хойш тоглогч олны дунд Battle Royale гэж юу болохыг мэдүүлсэн гэхэд болно. За энэ тоглоом нь Японы Battle Royale гэх киноноос санаа аван бүтээсэн бөгөөд тоглолтын хувьд яаж явагдгийг та бүхэн ойлгомжтой мэддэж байгаа хаа. За 2017 онд нээлттэй хийснээр зогсолтгүй өсөж байгаа энэ тоглоом нь гар утсан дээр нээлттэй хийсэн бөгөөд за ихэнх нэг тасралтыг хийж чадсан байдаг. За энэ тоглоомны PC хувилбар нь одоогийн байдлаар 70 сая гаруй хувь борлогдсон бол гар утсны хувилбар нь нийт 1 тэрбум орчим удаа утсан дээр суулгасан байд юм байна. Зөвхөн гар утсны доторх худалдан авалтаараа нийт 4.3 тэрбум долларын ашигыг хийсэн байна. Дүгээр байранд Wii Sports. Wii Sports нь биднэрт яг очоод тоглох боломжгүй байдаг спортуудыг гэрийн хиймэрт авчирсан тоглоом гэж хэлэхэд болно. Та гэртээ сууж байгаа теннис, гольф, бокс гэх мэт одоо тоглоомуудыг тоглох боломжтой болгосон юм. Wii Fit нь түлхүү хөв хүний биеийг галбиржуулах дасгал талдаа байдаг бол Wii Sports нь ганцаараа эсвэл гэр бүлийн хин нэгэн найз нөхөдтэйг спортоор өрсөлдөх боломжийг олгосон юм а. За одоогийн байдлаар нийт 82 сая 900 мянган хувь борлуулалттай байгаа байна. Топ 3 дугаар байранд Tetris. 1984 онд Алексей Пежитнов гэх орос программист Tetris гэх тоглоомыг бүтээснээр он цагийг даван туулж тоглогчдын бас нэгэн цаг нөхцөх дуртай тоглоомнуудын нэг болжээ. За 2006 онд Electronics Arts компани өөрсдийн Tetris-ийг гаргасаар бүх цаг үеийн хамгийн шилдэг борлуулалттай гар утсны тоглоом болсон юм а. За одоогийн байдлаар нийт 100 сая хувь борлуулалттай байгаа юм байна. Топ 2 дугаар байранд GTA 5. Алдарт Rockstar-ийн хамгийн шилдэг цувралууд бол яа харахгүй чита юм а. 2013 онд GTA 5 нээлттэй хийснээр тоглоомын ертөнцид ахин нэг шуургийг дэгдээсэ. Өмнөх цувралуудаас нэг ялгаатай нь онлайнаар найз нөхдийнхөө хамт GTA-гийн ертөнцийг эзэгнэх боломжийг олгосон байдаг. За үүнийхээ ачаарч худалдаанд гарсан өдрөө 800 сая долларын ашигыг олж эхний 3 хоногтөө 1 тэрбум гаруй доллар хийсэн юм байна. Одоогийн байдлаар 150 сая хувь борлуулсан бөгөөд бүх цаг үеийн хамгийн шилдэгүүдийн нэг за мөн 6 тэрбум долларын ашигыг олж ашиг орлогоор хамгийн амжилттай тоглоомуудын нэгээр нэрлэгдсэн юм а. Зарим топ 1-р байранд Minecraft. Notch Pearson г
гих эрхэм энэ тоглоомыг бүтээснээр ёстой балчир хүүхдээс хөвшин хүмүүсийн бүгднгийн төсөөллийн хязгаарыг эвдсэн гэхэд болно. За зах хязгааргүй мэт ертөнцид зөвхөн төсөөлөл бидний хязгаар болсон энэ тоглоом хүүхэд залуусын сэтгэлд чухал байрыг эзэлсээр л байгаа. За тэг хүүхдийн төсөөлөн бодох чадварыг хөгжүүлэхээс гадна мартаж санах өвчтэй болж байгаа хөгшид хүртэл тоглосноор тарих идэвхчин сайн талуудтай. Энэ тоглоом нь 2014 онд Microsoft-д 2.5 тэрбум доллараар худалдаалагдсан юм а. За бүх цаг үеийн хамгийн их тоглогчтой, за мөн хамгийн өндөр ашигтай энэ тоглоом одоогоор 238 сая хувь борлуулагдсан байт юм байна. Community. Protect yourself with the strongest armor that you can craft and fight off the dangers of the night. No one can tell you what you can or cannot do with no rules to follow. This adventure, it's up to you. За тэгээд та бүхэндээ топ 10 цувралынхаа дараагийн дугаарыг инхүү үргэлээ. Тэгээд та бүхэнд энхүү бас топ 10 цуврал маань таалагдсан байх шнэ. Та бүхэн лайк ботна дараад мөн subscribe ботна дараахаа мартуузай. За тэгээд дараагийн топ 10 дугаараар уулзтлаа. Баяртай үзэх шнэ. I've been flying from town to town.